Одоо улсын хурлын сонгуульд нэр твшэр төшгөж байгаа хүмүүсийн ерөнхийдөө бие таагчдын чинь нэрс ер нь галтсан байгаа шүү дээ тий. Нийт тэр нэр твшэж байгаа нам эвсэл бие таагч нийт хүмүүсээс хэдэн хувийн арч хасалтанд орсон бол? Ер нь бол нэг 80% байна л гэж ингэж харж байгаа. Аа 20%. Одоо ороогүй тий ороогүй нэг 100 гаруй хүмүүс байна. 100 гаруй хүмүүс байна. Тэрийгээ бид нар одоо тухайн хүмүүстэй хариуцлагын гэрээнийхээ өөрөөрлөл нөхцлүүдийг танилцуулаад тухайн одоо хүнийг хариуцах төрийнс байгууллагын байгаа мүү байхгүй мүү гэдгийг бас давхар шалгаад тэгээд өөрөөрлөл цагаан чагсалтанд оруулъя гэж байна.